Шинэ сар, шинэ эхлэл. Та биднийг амьдралдаа өөрчлөх 30 хоногийн цогц аяллууд эхлүүлж байна. Энэ сургалтууд маань 4-р сарын 17-нд эхэлнэ. Та амьдралдаа шинэ хуудас нээж, дотоод амар амгалан болон санхүүгийн эрх чөлөөнд хүрэхэд бэлэн байна уу? Шинэ сар гарч энерги шинэчлэхдээ зэрэгцэн эхлэх гурван төрлийн тусгай сургалтандаа бүртгэл авч эхэллээ. Таны сонгох гурван чиглэл: сар нэгдүгээрт сарны мөчлөг ба манифест 30 хоног, байгаль дэлхий сансар огторгуйн хэмжлэлээр хүслээ бодит болгох аялал. Аудио мэдээлэл, текст зан үйл, манифест заавар, шинэ сар, өсөж буй сар, тэргэл сар, буурч буй сарны мөчлөг бүрт юуг анхаарч ямар зан үйл хийх зааварчилгаа өгнө. Үүний үр дүнд та амьдралынхаа бөглөөг гаргаж зөв энергиэр хүслээ хэрхэн биелүүлэхэд суралцана. Мөн энэ сургалтаар дотоод хүүхэд ба тарот чиглүүлэх 30 хоног. Сэтгэл зүйн гүн шархаа эдгээж ирээдүйн замаа гэрэлтүүлэх аялал байна. Бясалгал, дотоод хүүхдийн шарх эдгээх бясалгал, тарот уншилгаараа таны хайр дурлал, ажил төрөл, мөнгө санхүү болон амьдралын чиглүүлэг өгөх болно. Үр дүнд нь та өөртөө илүү итгэх, итгэлээ сэргээж ирээдүйн шийдвэрүүдээ илүү тайван ухаалгаар гаргаж сурна. Хоёр дахь сургалт: мөнгөний сэтгэлгээ өөрчлөх зарчим 21 хоногтой мөнгийг амархан нэрдэг найз болгон хувиргах сэтгэлгээний хувьсал хийгдэнэ. 15 аудио видео тархины дасгал ажил, баялгийн бясалгалууд, мөнгөний энерги хаагдсан шалтгаануудыг оношлох, баялгийн кодыг далд хумсарт суулгах онол практикууд орно. Үүний үр дүнд та санхүүгийн айдсаас ангижирч мөнгө танд илүү хялбар таатай суугиудаар орж ирэх энергийн орон зайг нээж өгнө. Энэхүү сургалтыг сонгох нь таны ирээдүйд тулгарч болох эрсдэлээс өөрийгөө бэлтгэх дасгал ажлууд өөрийнхөө шинэ бие хувилбарт аваачих процесс болно. Таны амьдралыг бодитоор өөрчилнө. Аудио бясалгал болон зөвлөмжүүд цогц системтэй оруулсан онолууд далд хумсарт ажиллах үйл явц шинэ бие бүтээх явдал байна. Гурав дахь сургалт нь сартаа уялдсан мэдээлэл мөн хүслээ тодорхойлох манифест хүслийн чиглүүлэг. Тарот уншилгууд гэх зэрэг эдгээр гурван төрлийн багцаас сонгоод хамрагдах боломжтой болно. Та бүхэн холбогдох линкээр дарж найзын хүсэлт илгээснээр чат хэсгээр надтай холбогдох боломжтой. Бүртгэл сургалтын төлбөрөө мэдээлэл болон дэлгэрэнгүй хөтөлбөрийг чат хэсгээс аваарай. Танд хамгийн тохирох багцыг сонгоход туслах болно. Ингээд өнөөдөртөө суудлаа баталгаажуулаарай. Баярлалаа.